шуугны их чухал юм хэлсэн юмсан. Яг л тоог үүсэх гэж байгаа юм шиг ямар чанаргүй гурилтсан асуудлууд их байна. Одоо энэ хууль гэхэд 89 хуулинд өөрчлөлт орж байгаа шүү дээ. 89 хууль. Таалаа нэг нь ч уншаагүй баха. Би л одоо энийг бүтэн унш чадсангүй 2 өдөр уншлаа. Улсын хурлын дараагад 2022 оны 11 сарын 21-нд өргөн барьсан гэж байгаа. Над дээр бол 2 өдрийн өмнө ирсэн. Би нэг 63% л уншлаа. Тэгээд энэ бол гурилдалт. Энэ бол ард түмний яг санал бодол энэ хуулийн тусгагдах уугүй юу? 2 өдөр уншиж байгаа. Энэ бүтэн ном үг болгон дээр нь хүмүүсийн амьдрал зовлон зүдгүүр авилгал байгаа хамгийн гол нь. Энд авилгалыг өгшүүлдэг хууль, энэ зөвшөөрлийн хууль. Тэгэхээр одоо өнөр олон гишүүний хэлсэнээр нэг зүгээр сонсох төдийд, сонсгол хийсэн төдийд, нэг ажлын хэсэг байгуулсан төдийд, нэг хууль батлсан төдийд нэг юм дохио зангаагаар дохиороор Монгол ардын намаа хол явахгүй. Зул бүхийнхээ өмнө бадамлах шиг одоо юмдаа нэг бодиттой сэтгэлээс анхаармаар байна. Энэ хууль үндсэн хууль заасан байгаа. Ер нь бус хуулиудсан. Хуулиар хоригдсон болон хууль зөвшөөрөлтөө эрхлэхээс заасанс бусад төрлийн үйл ажиллагааг иргэн аж ахуй нэгж эрхэлж болно гэж байгаа. Зөвшөөрлөж байна. Одоо 14 чиглэлээр 249 тусгай зөвшөөрөл, 12 чиглэлээр 114 энгийн зөвшөөрөл байх ёстой боловч та нар боддоо 1600 болоод бизнес нь өргөжинд хилсэн. Ард иргэдийн нос нолмос зовлон зүдгүүрийг зовоож ийж авилгал авдаг тогтолцоо энэ төрчин зүгээр л хүн зовоож ийж авилгал авдаг болсон. Энэ дээр стандарт бол зүгээр заавал мөрдөх бус сонгон хэрэглэхээр зохицуулсан байгаа. Энэ зөүлүүдийг эргэж харах цаг болсон гэшүүд минь ээ нухацтай энэ рүү ормоор байна. Захиргааны хэмжээний акт буюу дүрм журмаар асуудал шийддэг болсон. Яг үндсэн хуулиар бол хууль нь зөвшөөрөөгүй бол гэж хэлсэн байгаа шүү дээ. Хуулиар заасан. Тэгсэн одоо дүрм журмаар Монголын ард түмнийг зөвшөөрлөөр дөнгөнд хийж зовоож байгаа. Тэгээд нийт 89 хуульд нэмэлт өөрчлөлт орохоор болж байгаа. Бүтэн уншсангүй, амтсангүй. Хуулийн төслийг 2 өдрийн өмнө авлаа. Нэг хоёрхан асуудал байна да. Аль зөвшөөрөл олоход мэрэгжлийн болсон хүчинд тавих шаардлага. За энэ мэрэгсэн хүмүүс нь надад тодорхой хариулж өгөөрэй. Тавих шаардлага инженер мэрэгсэн зөвлөх гэх мэтийг хуулинд наривчлан тусгсан байна. Сайн. Гэхдээ Монгол оронд өнөөдөр яг мэрэгсэн нарийн болсон хүчнэр тутмаг байгаа, хомсдсон байгаа. Энэ сая сая төгөргөөр энэ мэрэгсэн тусгай зөвшөөрөл тэр зөвлөх инженер янз бүрийн ярилцлагуудыг бүгдийг худалдаж авч байгаа мэдээлэлүүд зөндөө байна. Энийг энэ хуулинд яаж хаасан бэ? Эсвэл ийм байхгүй гэж хэлэх гэж байна уу? Миний нэгдүгээр асуулт. Олсон хүчинд мэрэгсэн болсон хүчин тавих шаардлагууд дээр ямар судалгаа дүгнэлт хийсэн бэ? Энийний цаана сүүдэрт нь мэрэгжлийн мэрэгсэн үнэлэх гэрчилгээ диплом олоход авилгал байгаа тийм мэдээллүүд байгаа. Эндээс яаж сэргийлсэн бэ? Хоёрдугаар миний асуулт. Тусгай зөвшөөрөл авахд мэрэгжлийн шаардлага тавихын оронд тэр тоног төхөөрөмж мөн одоо тэр компани үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжийн чадамж туршлагыг тэргуунд нь тодорхойлж тавьдаг тийм зарчим зүйл заалт энэ хуулинд барьсан тал бий юу? Одоо нэгэнт л гүүр барьсан, нэгэнт л тусгай тэр онцгой ажлыг хийцсэн тэр туршлага нь байхад тэр аж ахуй нэгжээс 10 ширхэг гүүрийн инженерийн диплом авчраа гэд шаардлагыг би буруу За эхлээд сайн хүүгийн Ганбаатар гишүүнд нэг сануулгах чи. Өнгөрсөн сарын хуралд 7 удаагийн чуулганы 5-ыг нь тасалсан байна. Тэгээ гинт орж ирээд зочсон юм шиг ингээд юу хэлцээд байна гэж гайхах хэрэггүй. Зөвшөөрлийн тухай хуульд нийцүүлж энэ стандартчил хуулийн хийдэл давхцал зөрчлийг арилгах зорилгоор энэ хуулиуд орж ирж байгаа яаралтай энэ. 1 сарын 1-ээс зөвшөөрлийн тухай хуульд хилцэх ёстой. Зөвшөөрлийн тухай хууль чинь таны яриад байгаа тэр хэл гах байл авилгалыг буулгах зорилгоор тусгай аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тоог хэд дахин бууруулж хөнгөлж чөлөөлж байгаа. Мэргэжлийн холбоо төрийн бус байгууллагууд эрх мэдлийг нь олгож байгаа. Маш сайн тийм чөлөө зах зээлийн зарчимд нийцсэн тийм хууль харин ч ард түмнийг энэ хүн зурч хэрэглээ салгаж байгаа хуульд хэрэгжүүлэхийн тулд энийг яаралтай өргөн барь гэж шаардаад жахаад улсын хурал энийг оруулж хэлж байгаа. Тэгээ хуулиа ойлгоогүй ядаж нэгдүгээр
хууцаа уншчих хэрэгтэй шин. Чи чинь Монгол улсын хурлын 2022 оны 35 дугаар тогтоолоор зөвшөөлийн харьцыг зохицуулж байгаа хууль тогтоом, захиргааны хэмжээний акт, улсын тэмдэгтийн урамжийн тухай хууль, хэмжилтэн тухай хуулийг зөвшөөрлийн тухай хуульд нийцүүлэх чиглэлээр хуулийн давхардал, хийдэл зөрчлийг арилгах холбогд хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хууль заасны журмын дагуу боловсруулж улсын хурл өргөн мэдүүлэхийг засгийн газарт улсын хурлаас даалгасан. Энэний дагуу орж ирж байгаа. Хууль тогтоомжийн хуулийн хэл давхтал зөрчлийг арилгах зорилгоор хууль тус бүрийн үзэл баримтлыг хилцэхгүйгээр нэгтгэж хилцэж болно гэсэн заалттай. Ийм учраас хууль тогтоох ажилдаа хариуцлагатай хамтгий танаас хүсэж байна. За энэ хідэн зөвшөөрлийг хэд болгож өнгөрсөн тодорхой хариулт мягмар дарагтай ажиллаа мэдэм бол дөрөвтэй зөв хариулаач танаад байгаа. Хідэн зөвшөөрөл хэд болгосон юм? Ямар тогтцол хэд зөрчлийг арилгаж байгаа тодорхой хариулт 81 мягмар дараг. За Гамбатар гишүүний асуултанд хариулъя. Засгийн газрын хэрэглэх газрын хуульгсан газрын дарга мягмар. За зөвшөөрлийн хуулийг 6 сард батлахтаа бол өмнө явж ирсэн аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн хуулиар бий болсон. А энэнийг дагуу одоо хуулийг одоо хэтрүүлэн хэрэглэж практик дээр бараг зөвшөөрлийн шинжтэй болцсон ийм үйл ажиллагаа одоо худалдаа үйлдвэрийн танхимын судалгаагаар бол 1400 орчим болцсон ийм байсныг зөвшөөрлийн хуулийг батлах хүрээнд бол 360 гаруй болгож цөөрүүлсэн. За энэ 360 гаруй бол цөөрүүлсэнтэй холбоотойгоор бусад хуулиудыг энэ хуульд нийцүүлж ингэж оруулж иргэдэг энэ үүргийг бол хууль тогтоогч улсын хурлаас бол засгийн газарт даалгасны дагуу бид бүхэн 89 хууль тогтоомжид өөрөөр хэлэх юм бол зөвшөөрлийн хуульд нийцүүлээд журам батлах ёстой байсан бол тэр журам батлах эрхийг нь хүчингүй болгох, а стандартаар одоо тодорхой мөрдөх ёстой гэсэн зүйлийг нь улам тодруулж одоо нийтдээ жишээ нь зөвшөөрлийн хууль заасан 108 тусгай зөвшөөрөл 7 ангийн зөвшөөрөлтэй холбоотой стандартыг бол тусгайлан баталж зөвшөөрөл эзэмшигч бол заавал мөрд үүрэгтэй байхаар бол жишээ нь стандарт хэмжилтэн тухай хууль зөвшөөрлийн тухай хуулиудад бол ингээд өөрчлөлт оруулж ингэж төсөл боловсруулж оруулж ирсэн. Хэдийг 1200-360 болсон уу? Тий. 1400 гаруй бас. 1400 гаруй Гамбатар гишүүнээ 1400 гаруй тусгай зөвшөөрлийг 360 болгож цөөлсөн. Энгийн тусгай зөвшөөрлийг хялбаршуулсан. Ер нь стандарт гэдэг бол тийм дэмий үйл биш. Экспорт, импорт, нийгмийн бүх харилцаанд стандарт гэж чухал юм байхгүй. Харин стандартын шинжил удаашрж байгаа. Ер нь тэгээ шудраг журам гэдэг чинь тэгш журам гэдэг чинь стандартаас үүсдэг шүү дээ. Дабл стандартгүй нэг стандарт байхаас. За зочид танилцуул. Улсын хурлын гишүүн Бадарчин Жаргалмаа.